Hi. Өглөөний мэнд. Ойрд ууланд алхаагүй бараг сар болчихсон байна. Алхсан чинь ёстой гоё. Вау, ирээгүй удаж би бараг сар болчихсон. Навчнууд нь том болгоод ингэж цэцэг ургаад Холливуд Гриффит парк маань ийм гоё болчихсон юм шүү дээ. Вау. Оо, ямар гоё юм бэ. Энэ бэлгэсэн оруулсан гоё юм. Болжмор ишээ. Элэг болжмор юм цэнхэр идэг байхгүй. Ямар хөөрхөн юм бэ? Сая хараа тариа будаа өргөсөн чи бүгдээр ирээд идчихэ. Зөндөө л ирц. Аягүй жижиг байна уу? Би жижиг юм чи би бүр гайхсан шүү. Гадаа сууж. Шувуугаа хааллаа. Хүлээ аргачин сайн жийж байгаа тийм. Ма за ороо гоё бичээ. Аа, манай Гриффит парк чи өстой. Жуулч дээр дүүрч битүү шүү дээ. Аймар хүнтэй зүлэгжүүлэлт ерөнхийдөө дууссан байна. Тасралтгүй ууландаа 7 хоногт нэг алхнаа. Тийм ээ, Баярка. Энэ ямар гоё юм бэ? Ямар гоё шарлаа вэ? За, Ар Монголын алдарт маникюрист ирээд Буцаж байна. буцаж байна. Харин тий. Өнөөдөр нисэн тий. Нисэхээсээ өмнө Гриффит парк дээр гараад. Сэтгэл хэрэг гоё юм. Гоё. Хөөрхөн шүү. Нар гараал тэгснээ болиол бага зэрэг сэрүүхэн хадаа. Тийм байгаас. Ийшээгээ цэнхэр, ийшээгээ gray. Background? Well, let me see the lighting actually. It might be better. Ёстой гоё юм. Вау. Can you face that way? Unfortunately, it doesn't. Yeah. The lighting is better this way. За, ингээд өнөөдрийн жижигхэн хөөрхөн рилтэй минь хамт байсанд баярлалаа. Баярлалаа.